Ийм флаш ийм хэлбэрээр гарсан юм шүү дээ. Энд ингээд бас бэлэн юунууд байждаг. Салбетогнууд иймэрхүү харагдаж байна, харагдаж байна уу? Хураа повдер юм уу? Би яг повдер авъя гэж бодож. Яг нэг нөтөсг нь харагдаж байгаа санаарт. За ямар ч ингэж авд юм байна. Хэдэн мянган ингээд зүгээр баг ингээд шивээд шивэх шээ одоо ийм хэдэн мянган зүүний имчилгээ хийж байгаадаа баг адилхан ч гэлээ юу гэлээ. За ямар ч зөндөө их сонссон заяа. За хай манайхаа сайн юу яцгаан дараагийн бичлэн дэстэй морил. За өнөөдөр болохоор би амар exciting гон зөө. Яа тэгэхээр бас мөнгө өрөх гэдэг байгаа болохоор. За өнөөдөр болохоор би шүү дээ ингэ гэж бодож байна л тоо. Бүгд ингээд нөө Daiso гэдэг дэлгүүр мэдэн штэ тий. Daiso болохоор сүүлийн жилүүдэд нэг нэмэгдсэн юм шүү дээ. Гоо цахны бараанд ингээд төрөл төрлөөрөө ингээд маш гоёор ингээд зөндөх нэмэгдэж байгаа заяа. Daiso-гийн бараанд чи хямдхан штэ 500 оноос эхлээд 5000 оны хооронд штэ. Тэгэхээр тийм хямдхан ингээд гоо цахны бараа гэхээр ингээд амар муу байх биш юм шүү гэдэг ер нь бол яриа гарч байгаа гинэ. Тэгээд миний болохоор яг маскнуудыг бол зөндөө хэрглэж байсан. За хөмсгний харандааг бол хэрглэж байсан. Тэгээ өөр бусдаар бол юм бараг хэрглэж байгаагүй байна. Тэгээ дандаа Оливангаас авдаг. Оливанг ч ер нь бол айгүй үнэтэй штэ. Нэг бараа бүтээгдэхүүн нэг хоёр юм аваад гараад ирэхэд ингээд 50 60 мянган вон байх болчдаг. Тэр өнөөдөр болохоор тийм их мөнгөөр биш зэ. Хэдүүлээ 20 мянган вон буюу Монгол мөнгөөр 50 мянган төгрөгөнд Daiso-гоос хэрэг гооцохны бүтээгдэхүүн авчлага харцгаая. Тэгэхээр явцгаая. Энэ хэсэгт бол ингээд тэр чигтээ гоо сайхан сүүлийн жилүүд шүү дээ Солонгост ингээд иймэрхүү бамбруушнуудыг заяа цүнхэндээ үлддэг хүмүүс амар их хийж байгаа. Тийм бэг чарам бүлэгдэг хүмүүс. Тэгэл хөөрхийн юм боол тавчаарнууд ингээд зөндөө их байна. Тэгэл бүр ингээд амар хөөрхөн нүднээс шилмэл хүртэл байгаа. Тэгээд эдгээр ч гэсэн бүгдөө ингээд ер нь бэг чармал гэсэн ингээд энэ хэсэг бүр хамгийн өрх наад зөндөө олон хөөрх юм бамбруушнуудтай заа. Эдгээр нь тэгэл ер нь үнэ ойролцоогоор энэ болохоор ингээд 3000 вон ч юм уу те. Энэ арай жоохон том 5000 вон. Тиймэрхүү өцөнд ингээд гоё лаанууд харагдчихээн. Лаач гэсэн ер нь бол нэг 7000 вон тэгээд дэл нь 5000 вонтай л байгаа. Лон бол ингээд бүр төрөл төрлөөрөө заа. Тэгээд эндээс хамгийн гоё санагддаг юм энэ хэсэг баггүй юу? Нөгөө бид нар ингээд Монгол тахад бас ингээд бэлэг хүнд үгүй гэхээр ингээд хайрцагт амар үнтэй ч амар хэцүү дээ штэ. Одоо энэ хайрцаг нь ингээд жишээ нь 1000 вон ч юм уу айгүй хөрхөн. Тэгэл ийм жижиг хөөрхөн хайрцаг 1000 вон гэдэг эдгээр бүр айгүй хөрхөн маз. Тэгээд үнэхээр томрлоо гэхэд энэ ингээд 2000 вон. Ийм томрлоо 2000 вон. Айгүй боломжтой байгаа. Ийм бэлэгний уутнууд Монголд айгүй үнэтэй байдаг штэ. Тэгэхээр энэ даал ингээд одоо ийм жижигхэн уутнууд нь бол 500 вонтой байдаг. Энэ ингээл амар хөрх маз бүдрөө ер нь бол энэ 500 вон гэж бичээс тагаад ийм хөрхөн. So cute агаад бүр одоо энэ минь ингээл энэ бүр ингээд багцаар юм шүү. Хоёлаа хамтдаа 1000 вон гэдэг одоо. Үнэхээр гоё агаад тээ. Би бол ингээд иймэрхүү wrap-нуудад амар туртай. Үнэхээр туртай. Буужа хөтөлгөөд ингээд дандаа модон галтгооны хэрэгслүүд байгаа байхгүй юу? Энэ дотор одоо ингээд салбеток гэдэг мод юм 3000 вон ч юм уу тий. Одоо энэ модон хавтангуут энэ дэр гэдээ байж байгаа байхгүй юу? Дандаа ер нь бол 5000 вон 3000 вон. Ахуй хэрэглээнд хэрэгтэй бүхэл юм байгаа. Одоо ингээд хайч байдаг ч юм уу те бүгдөө 1000 вон гэхээр хайч 1000 вон зон гэхэр ч айгу боломжтой байгаас те одоо юм хавчаар ч юм уу те ийм хоолны халбаг малбаг гэ. За одоо гол ажилдаа орж гол сахнахаа бараг сонгоцгоё. За энэ дага бараанууд нь болохоор яшээ тийм иймэрхүү флаш бол байна. Энэ бэс байна. Би гэхдээ эндээс ерөнхийдөө бол бэс ч юм уу ямар нэгэн байдлаар тиймэрхүү юм бас ийм бэс байна. Би гэхдээ эндээс бол иймэрхүү бэс энэ төр бол авч үзэж байгаагүй. Иймэрхүү липстикүүд байна. Энэ ингээ хоноо битсэн мааг нь харсан чинь нөхцөлтэй эсрэг юм байна. Тэгэхээр би энэ бэсийг авъя гэж бодож байна. Энэ бол 5000 вон юм байна. Бусдыг нь хэмтэх авнаа. Энийг авъя гэж бодсон байхгүй юу? Энэ саяны хэсэг айгүй алдартай болсон шүү дээ. Энийг нэг авнаа. Тэгж маскны хэсгээс нэг 2 маск авчээ. Сая сүүлд үшээд энэ вазелинтэй маск бүр үнэхээр од болсон. Бас нэг иймэрхүү юмнууд харагдчихээн. Энийг би бас хэрглэж үзмээр санагцсан. Энэ болохоор ийм нөхцөлтэй эсрэг юм байна. За энэ липстикийг хэдүүлээ тестэлж үзье. Энэ ингээ тестер гэдэг юм байна. Ийм флаш ийм хэлбэрээр гарсан юм шүү дээ. Ингээд флаш шүү дээ. Энд ингээд бас бэлэн юунууд байждаг. Салбетогнууд. Тэгтээ надад флаш байгаа л та. Тэгэхээр флаш авахгүй. Яг нэг юм дураарахгүй ёстой. Аавн гэсэн чинь толгомдоо тахын энэ цагаан өнгөтэй юм үүд аргач юм бах та. Бүгдхдээ ингэж амар олон болсон гэдэг юм шүү. Энэ юу вэ? Ваа, ийм сүдэр гарсан юм шүү дээ. Тэгтээ би одоо өөрийгөө сүдэрлэхгүй. Гаралт нь нэг иймэрхүү харагдаж байна. Харагдаж байна уу? Флашнууд нь юм байна. Энэ ягаан өнгөтэй. Энэ бас гоё юм аа тий. Хөөхт би ийм амар их юм гарсан гэж юусэн мэдээгүй юм шүү.
Энэ юу юм бэ? Бас ийм хөрхөн хардаа. Йоо тэр их чиг таньхаа байл л тоо. Йоо энэ зүгээр дандаа өөр хүмүүсийг таниад ах юм хэцүү юм. Яа одоо харагдчихна уу? Тэн дагуу хүнийгч таниад, тэн дагуу хүнийгч таниад ямар хэцүү юм бэ? Ийм хөрхөн жижиг 2хон юутай энэ 3000 вон ийм тэн гарсан юм байна. Хураа повдер юм уу? Би яг повдер авъя гэж бодож байсан шүү дээ. Нэг юм повдер авчт юм уу? Би яг ийм повдер авч үзье гэж бодож байсан. Энэ зүгээр юм шиг бах юм. Би яг повдер дуустайс энэ повдрыг авч хэрэглэж үзнэ. Йоо би ингээ 20,000 вон дууслаа. Бас дээрэс нь иймэрхүү нэг нүрний порлон одоо хүмсэгний зулгаагч мулгаагч юм багас энэ будаг арил угаагч багс угаагч маагч юм шиг байна л та. Ийм юм бол бас нэлээх байгаа. Нүрний будаг арилгадаа сэлбэдэг ч юм уу. Ийм зүйл бас нэлээх байгаа. Энэ хэсэгт болохоор биш дээ дийлэнх ер нь гоо сайхны юмнууд нь байна. Одоо энэ болохоор жишээ нь ингээд нүүр угаадаг савна нь эндээ тэгээ хажууд нь юм гээлтэйгаа тэгээ тонортойгоо серумтайгаа санкрентайгаа гэд ингээд бүгд нэг нь 10,000 вон биш бүгд тус тустай болохоор 5,000 вон гэдэг ингээд харах юм бол бас бүгдөө тонортойгоо серумтайгаа ингээд кремтайгаа энэ ч юм уу тийм иймэрхүү зүйлнүүд бүгд тус тус нь 5,000 вон л гэдэг юм байна. Ер нь бол энэ бас айгу алдартай болсон мэт. Энэ ч гэсэн энэ ингээд нэг юу юм бэ? Энэ юу гэнэ? Энийг авт юм уу? Би энэс нэгийг авч үзье гэж бодож байна. Пад юм байна. Цэг дээр бол нол амар гоё паднууд байна. Тэгэхээр пад бол бүгд бараг 5,000 вонтой л байгаа ах туу. Одоо миний 20,000 вон дууссан. Энэ iPad бас байна. За би 20,000 вондоо ерөнхийдөө таарсан юмнуудыг Dyson-аас авчлаа заяа. Тэгээд хэдүүлээ гараад гоё unboxing хийв. За манайха би Dyson ороод гараад ирсэн баггүй. Тэгээд тэгсэн чинь би бол өөрөө 20,000 вон юм яг авчлаа гэж бодсоохгүй юу. Тэгээд тооцоо байсан чинь 18,000 вон гэсэн. Тэгэхээр тэгээд за яах вэ хөштэй. Одоо л unboxing хий. Тэгээд би энд нэг ойрхон гадаанд байдаг юм сандал дээр суучлаа. Амар гоё гадаа цаг агаар бүр үнэхээр гоё юм. Тэгээ юу ч тийм үү үлдэгдэл 20,000 воноор нэг кофе чаваад уучмаар ч юм санагдаад. Аваа ядраа тийм мөнгө бүр өөрч дуусах гээд дайраад идэг. За хамгийн хямдхнаас нь эхлэе заяа. За энэ болохоор юм пад байна заяа. Тэгээ энэ падны тайлбарыг харахад бол ингээд юу байд юм бэ? Падаараа нүрээ ингээд угаагаа цэвэрлэдэг юм байна заяа. Тэгэхээр нүхчл тагшдаг. Тэгээ дээрэс нь ерөнхийдөө бол scrap шиг ингээд жоохон арсны хэрэггүй хэсгүүдийг гуйжулж авдаг. Энэ тэгээ 500 вон хямдхан бааз. За дараагийн болохоор энэс 500 вон заяа. Энэ болохоор ингээд юу яадаг шаврын маск гэсэн үг. Маска тавиад 20 минут байж байгаад угаадаг тийм шаврын маск. Энэс хөрх маз. За тэгээд би бүр энэ дээрээс хойш авмаар байсан нэг зүйл нь болохоор энэ ихгүй юу. Энэ болохоор нөгөө нэг нүүрний тослог авдаг салбидаг гэх юм уу да. Энэ салбидгаар ингээд нүрээ ингээд арчих юм бол тослог навчтай. Энийг нээж үзье. Энэ ингээд дээрээ тавилттай юм байна. Тэгээд доороо салбидагтай. Ийм том хоёроор авчлаа. Хайр юм. Юу бүр гурваар авсан шүү дээ. Яг нэг нөт хэсэг нь харагдаж байгаа санаарт. За ямар ч ингэж авд юм байна. Би тэгтээ энийг ерөөсөө өмнө ашиглаж байгаагүй хүмүүсийг ингэ зөндөө ашиглаж байгааг их харж л байсан л та. Тэгээ миний нүүр болохоор ингэ T зоноор амар тослогддог байхгүй юу? Нэг авч хэрэлж үзье даа гэж бодчихсон ч гэсэн авч байгаагүй. Энэ тэгтээ 1000 вон. Тэгээ дотроо 50 ширхэг юутай мэлээ. Им салбидагтай. Тэгээд 100 ширхэг салбидагтай байсан заяа. Тэр нь гэхдээ им кейс байхгүй. Зүгээр ингэ дангаараа тэгэхээр нөгөө алга болоод баг 100-аас баг хэрэглэх юм шиг санагдахаар нь ингээд хайрцагтайг навцсан. Дараачих нь Vaseline-тэй маск заяа. Энэ бүр TikTok-оор маш алдартай болсон заяа. Ингээд TikTok үзэх болгонд ингээд Dyson-гоос юу нь юу авбал ашигтай вэ те. Хэдлээ Dyson-гоос юу авах юм бол ингээд хямдхан тэгээд амар гоё бүтээгдэхүүн авч болох вэ гэдэг тиймэрхүү ингээд би солонгос хүмүүс ингээд хитэ TikTok ингээд амар үздэг байхгүй юу. Тэгээд Dyson бол үнэхээр хайр заяа. Бүр үнэхээр бүх юм байдаг заяа Dyson. Тэгээд энийг үзэж авах болгонд энэ Vaseline-тэй маскыг хүн болгон баг зөвлөсөн заяа. Ингээд арьс бүр амар гоё зөөлөн болгодог. Тэгээд Vaseline-ийн ийшээ текстэ харуулдаг маруулдаг. Тэгээд энэ гэхдээ 3 төрлөөсөн. Тэгээд би нэгээс нь л авсан. Энийг би бас айгүй их хэрэгжилж үзье гэж бодож ирсэн юм заяа. Ийм V-line болгодог ийм маск байхгүй юу. Тэгээд энэ маскыг болохоор хойдлынхаа зургаас харахаар 30-аас 60 минут тавьдаг гинэ. 30-аас 60 минутаа амар удаан тавьд юм байна тий. Тэгээд яг нэг удаа тавиад мэдээж нүүр V-line болохгүй тодорхой л доо. Гэхдээ ингээд яг хөө зөв тавиал үзье гэж бод. Би тэгтээ энийг ерөөсөн өмнө авч байгаагүй. Ягаад ч юм бэ авъя гэж бодож байгаагүй. Та нар тэгтээ энэний яг үндсэн бүтээгдэхүүнийг ингээд харж исэн баха. Би бас ингээд нэлээх харж исэн. Монгол нэг нүүр боддог хүмүүс бас ингээд ярьж яхан ч гэсэн харж исэн заяа. Тэгээд энэ болохоор нөгөө нэг гол онцлог нь юу юм гэхээр юм арьсны нөхцөлтэй дээ штэ. Нөхцөлтэйг ингээд алга болгодог. Тэгээд тийм хэдэн мянган ингээд зүгээр баг ингээд
шивэх шээ одоо ийм хэдэн мянган зүүнний имчилгээ хийж байгаадаа баг адилхан ч гэлээ юу гэлээ. За ямар ч зэн зөндөө их сонссон заяа. За тэгээ доторх нь болохоор ийм юм байна. Энэ дотроо болохоор ингээд 6 ширхтэй юм байна. Тэгээ зурж байгаа хүмүүс намайг удаас жоохон мэдрэл муутай гэж бодож байгаа. Би шүү дээ утас тогтоогч гэдэг шүү дээ. Утас тогтоогч авч гарч ирээгүй заяа. Тэгээд уцаа яаж энэ ширээнээр тогтоох уу гэдээ ингээд харж яснаа гинт тент нэг цаас харж үзэхгүй. Энэ болохоор ингээд ер нь шопинг молл байгаа байхгүй. Ер нь бол ингээд энд маш их хоолны газарнууд, кафенууд байгаа байхгүй. Тэгээ гадаа нь ингээд энэ цаас харцгийг хайцсан юм шиг ингээд байж байгаа байхгүй. Тэгэхээр цаас харцгийг ширээн дээр авчир тавиад усны саваа тавьж аваад усны савн дээр ингээд уцаа тогтооцсон байгаа байхгүй. Тэрэн төрний хүмүүс оруулах намайг энэ юу цаасаар зөвхөртөө тавиад юу ийгээд амбол гэж бодож байгаа хаа. За дараачиххан болохоор штэ уруулын бодог харагдчихээн. Гэхдээ би Daiso-гийн уруулын бодгийг бол хэрэглэж үзээгүй. Olive-ийн уруулын бодгонууд бол тогтоц амар сайтай л байдаг. Би яг уруулаа ерөнхийдөө бол жоохон өнгө нь болохоор харагдчихна. Иймэрхүү өнгөтэй. Амар гоё үнэртэй. Бөөрөлцөхний үнэртэй юм шиг. Уруулын бодог бол надаа өнгө нь таалагдаад үнэр нь таалагдсан. Тэгээ энэ 3000 баа. За дараачих нь болохоор энэ powder байна. За би бол ёстой энэ powder-т бол сайн итгэхгүй байна. Энд 3000 вон заяа. Энд нөгөө хэмжээнд жижигхэн болохоор 3000 вон гэж баг. Тэгээд ер нь бол өнгө нь иймэрхүү цагаан цайвар өнгөтэй. Тэгсрэнгүүч шууд гар. Йоо, сая би powder цүнхрүүхө бүгдийг насгаа хийцэн баг. Төө ямар тийм юм бэ? Нэг жоохон юм их чинь 3000 воны энэ хэдэн грамм юм? 5 грамм аа. 5 грамм аа. Эрэ үгүй л үү. 5 грамм powder-ийнхаа барах 3 граммыг хасгаачлаа. За. За энэ нэг юмрхүү заяа. Хамгийн сүүлийнх нь авсан зүйл нь болохоор base. За энэ base-ийг задлж үзье. Миний нүүр болохоор ер нь нэг баатаргийн хүчилттэй арьстай байхгүй юу? Би ерөнхийдөө бол ингээд нэг ахлах анги, дунд ангид орж ирээд хүүхдүүд ингээд нүүр амаа ер нь жоохон ингээд тогтоод бодож эхлэмээр санагддаг штеп. Жоохон юм улаан арьс улаан хацарнаасаа ингээд амар санаа зовоод нүрээ ингээд айгүйх боддог гэсэн байхгүй юу. Тэг хамгийн миний ингээд хамгийн том алдаа байсан бол нүрээ хизээ цэвэрлдэг байсан заяа. Тэг миний арьс ингээд жоохон имзэг арьс байхад би тэрнийг ингээд юусэн мэдгүй нүрээ цэвэрлэхгүй унцаараагаад нүр маань ингээд арьс маань нүрээ амьсгалах гад ингээд нүх гаргацсан гэсэн үг. Тэгээд нөхцөлт ерөнхийдөө бол ингээд жоохон байдаг заяа надаа. Тэгээд нөхцөлтөө сүүлийн хэдэн жил би ер нь жоохон тэмцээл байгаа. Тэмцэрл байгаа. Тэгээд би яг Монголд яж хах нь лазер хийх гээд уцаахгүй тэгсэн чинь миний арьс ингээд нөгөө нэг амар улаадаг оцныхон дараа ингээд нөгөө нэг ийм эсэл усаар ингээд нүур ингээд харцдаг байхгүй юу? Бодогноод энэ тэгсэн чинь миний нүур ингээд амар улаачхгүй юу? Тэгсэн чинь чи арьс чи ямар имзгийн ямар яас их улаатай ингээд тэгэхээр миний ер нь арьс ер нь жоохон юм улаан дуу гэдгсэн чинь өтгөл чам лазер хийхгүй гэж бодъё. Тэгэл би тэгвэл яах вэ гэдгсэн чинь би чам нэг юм хийчихээ даа гэд тэгэл юу ийсэн бүүмэд тэгэл лазер хэмжээтэй төлбөр авсан мөртлөө шал өөр хэмжлэгээсэн. Тэгээ тэр нь ямар ч нэмэр болоогүй. Амар сүрсээд. Нэг тийм ихтэй дураар ихснэр байдаг тийм. Ямар ч юмсаа тэгээд бейс болохоор миний бейс бас яг дууссан. Би нарны цосоо сүүлийн даа ингээд түрхчихсэн байхгүй. Тэгээд нэг бейс юу аван даа гэж бодож исэн чинь энийг хэрэглэж үзье гэж бодож байна. Тэгээд энэ ихтэй зүгээр хаа. Бейс болохоор гайгүй ах гэж бодож байна. За тэгээд миний өнөөдрийн авсан юмнууд ерөнхийдөө юм. Тэгээд нийтдээ 18000 вон буюу Монгол мөнгөөр 40 мянган төгрөг болж байгаа юм байна. Ингээд азаргалтайгаар сайхан мөнгө өрлөө. Одоо мөнгө өрсөн ч яач мөнгө олно. За тэгээд бичлэг таалагдсан бол лайк болон subscribe тарахаа бити мартаарай. Тэгээд дараагийн бичлэг хүртэл баяр таа.